Хурдын дараг ирэх юм шүү дээ. Монгол Улсын хурлын гишүүн Б бүрдүрч Г тэмүүлэн Эс Бямцогт Эс Чинзэрэг нараас 2021 оны 1-р сарын 29-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн малчин хуваарь хөдлөмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслүүдийн анхны хэлэлцүүлгийг Улсын хурлын чуулганы 21 оны 1-р сарын 27-ны өдрийн нэгдсэн хурлаанаар хэлэлцэж эцсийн хэлэлцүүлэгт бэлтгүүлэхээр төсвийн мянгаар онд шилжүүлсэн юм а. Төсвийн мянгаар 2021 оны 1-р сарын 28-ны өдрийн хурлаанаараа хуулийн төслийн эцсийн хэлэлцүүлгийг явуулж дараах санал дүгнэлтийг та бүхэнд танилцуулж байна. Монгол Улсын их хурлын чуулганы хурлааны дэгийн тухай хуулийн 42-р зүйлийн 41-1-р заалтад заасны дагуу нэгдсэн хурлааны анхны хэлэлцүүлгээр онлонгийн дэмжлэг авсан саналуудыг төсөлд нэмж тусган эцсийн хөлбөрийн төслийг бэлтгэсэн болно. Байнгын орооны хурлаанаар төслийг хэлэлцэх үед Улсын хурлын гишүүдээ санал гараагүй болно. Малчин хуваарь хөдлөмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг байнгын орооны хурлаанд оролцсон гишүүдийн олонх тэмцсэн бөгөөд эцсийн хөлбөрийн төсөл болон эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай танилцуулгыг та бүхэн тараасан болно. Улсын хурлын гишүүдээ малчин хуваарь хөдлөмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлөвлөх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг эцсийн хэлэлцүүлэгт бэлтгэсэн тухай төсвийн байнгын орооны танилцуулгыг хэлэлцэн шийдвэрж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаард тавьсанд баярлалаа. Баярлалаа. Байнгын орны танилцуулгатай холбоотой асуулт тосох